Got so motherfucking design on right now. Break it down, break it down, break it down. I got three old thoughts on the guap, where they at? Та бүхэн эд зүйлсээ шалгаж картаа уншуулна уу? Дараагийн зогсоол. Усны хорь. Йоо, би ямар хар юм бэ? Амар хар. Ой, энийг ч ямар гоё эрхлэн юм бэ. Яа, гар амар гоё, амар хагас. Би та хоёрт гараа бүр түүх хэлчих үү. Яа. Би аягүй чи ёо. За, гоё юм нөө. Зам гараал авчих юм. Йоо, аймар гоё хийсч яхад авсан. Йоо, ямар сексис юм. За, бид хоёр сая Монголын үндэсний түүхийн очоод явж гин. Замдаа талбайгаар дээр амжуулсан байгаа зү. Энэ музей үзье гэж орилоод наад нь хийдсэн байхгүй юу? Тэгээ би үзүүлж байгаа. Хотын охиныг боллоо. Өө, би ингээ энэ дээр ингээ цус цус чи энэ арилахгүй юм. Йоо, ямар амар секси харагдав бэ? Аа, яг нөгөө тийш юм яг. Тэгэхээр зүгээр. Би ингээд алхаж байхдаа ингээ эргэсэн байхгүй юу? Тэгсэн чинь нэг гивлөөр унтсан. Тэр жоохон fake юм. Ирэх хэсгүй байсан биш тийм шүү дээ. Амар ирэх битгий дэлгүүрээ л авч. Секси. Тэгээд бид ерөөсөө талбайгийн хажууд гоё зураг мураг авуулаад авахуулаад ёо. Би явсан байгаа. Аа, за, одоо хотоос нөхөө явах юм. Амар сэлэгтэй хавар гэж юм бохгүй юу? Бид тэр одоо энэ талбайн хажууд тусгаар тогтнолын ордны энд явж байна. Явах тэгэл. Бид хоёр одоо юу хийж юм? Өө, нүүлээ. Аа, тийм мэтэлцэн юу хийж байна? Цэг уруул. Bring. Бид хоёр одоо энд. Хичээлээ хийж байна. Би болохоор мэтгэлцээнийхээ хэлэлцүүлгийг хийж байна. Хэлэлцүүлгээ бичиж байна. Ээж намайг YouTube-ийг тийм мэдэх үү? Мэднэ. Мэдэхгүй хаа. Мэдэхгүй байсан мэдэхгүй. Тийм. За энэ охин ингээд биологи хийж байна. Биолог. Энэ охин ичиж амьдраасэ. Би энд болохоор юу лээ? Мэтгэлцээ. Хөвгүүдэд ялгаатай дүрэм байх ёстой юу гэдэг сэдвээр мэтгэлцээнд орсон байгаа. Тэгээд тэрнийхээ хэлэлцүүлгийг бичиж байна. Охид хөвгүүдэд ялгаатай дүрэм. Андаа. Чи нэг улаан геймер гэдэг нэг YouTuber-ыг мэдэх үү? Мэднэ штэ. Тэр ийш магадгүй шүү. Тэр энэ чиний мэтгэлцээн дээр байж магадгүй. Яаж байгаа? YouTube дээрээ ингэж хэлсэн аахгүй. За. Юу лээ шиврэлэл болсон явдлаа ярьж байхдаа нэг сургуулиар юу лээ юу гэсэн бэлээ ямар ч зэг ийм юм хийнэ гэсэн урлаг заалан дотор. Тийм үү? Бүх хүүхдүүдийг цуглуулж. За худлаа яриад байгаа. За харъя. Улаан геймер хийж магадгүй эсвэл өөр зүгээр өөр биш л. Дүрэм муухай байна. За би энэ манай хүслэн сая бас ангийн багш руу сая явцсан. Тэгээд энэ болохоор ингээд юм бичиж байна. Би юу бичиж байгаа гэдгийг мэдэхгүй. Харин би сая биологийг дуусгасан. Би энэ гоёо авсан. Би луванд аймар дуртай. Тэгээд миний утас тэгээд ингээд ер нь ийм л байна даа. Йоо. Ми каччу шүү. Аа за. Бид хоёр ингээл солиороо сууж байна даа. Охид хөвгүүдэд ялгаатай дүрэм байх ёстой юу? Ёстой гэж ёсгүй. Granny Mobile. Granny аймар гоё. Би Granny тоглож шүү дээ. Roblox дургүй. Granny аймар гоё. Granny 1 2 3 4 нь гоё. Golden. Би аймар дургүй ш надад л. Granny л гоё. Best best тоглоом. Тэгээд School Bus Run Away. Нараа наваа юу? Ингээд сууж байна. Аа. Солиор. За сайн байцгаана уу? Ярих юм байна уу? Ярих юм уу? Өнөөдөр юу хүлээ? Өнөөдөр үү? Аймар завгүй өдөр. Өнөөдөр юу хийх вэ гэхлээр би хэлээд өгье. Bossy day. За. Ямар ч байсан Мэндэ багшийн цаг дээр бид нар бид хоёр бүжиг заах байгаа. Өнөөдөр бүжиглэсэн бүжгээ заа шүү. Тэгээд орой урлагийн үзлэгээ бэлдэнэ. Тэгээд Мэнджаргал багш гоё. Бас биологийн багш гоё. Тий. Манай ангийн багш аш хөөрхөн. Харц шүү. Яа. Энэ багш тооч үзэхгүй шүү дээ гэхгүй. Аа. Энийг сонсох. Сонсохгүй л дээ миний микрофон ASMR микрофон биш. Өнөөдөр нэг тиймэрхүү байна. Copyright өгч гая. Айгуу нэр copyright-аас бичлэг чи. Харин тийм. Copyright-аас болж зарим хүмүүс бүр YouTube буцаа авч ирсэн одоо. Эхний ээлжинд агуулгын заавар хийсэн байх. Хоёрдугаарт нь Хэн чамайг оруулан чам шиг байсан юм. Аа за. Одоо гайгүй. Байрандаа суу. Сар хэдэн бэлээ? 25. Дэлхийн хөрс, газар зүйдээр дэлхийн хөрс гэдэг хичээл орж байна. Тэгээ дараа нь эрүүл мэнд орно. Өнөөдөр аймар гоё дуртай хичээлүүд гоё байна. Дэлхийн хөрс. Элэгний нухаш үнэртээд байгаа биз. Энэ элэгний нухацтай талхагдсан. Энэ надад өгөөгүй. Үхлээ. Дэлхийн хөрс. 60-аас 64 хуудсыг унших, бичих, 64 хуудсын дасгалыг дэвтрийн хураалгах гэнэ. За. Ойрд аймар завгүй байна тийм ээ. Гэхгүй. За энэ ч ямар юмны завгүй байх вэ? Урлагийн үзлэг, хэрүүл, зодоон. Энэ охины юу? Юу лээ? Завгүй амьдрал. Busy life. Энэ чи ойрд YouTube-ийг хийхгүй байгаа шалтгаан ийм аймар завгүй байгаа урлагийн үзлэг за юу тэгсэн. Урлагийн үзлэг. Тавигдсан шүү дээ. Урлагийн үзлэг. Ээж чинь бүжгийн тайлан тоглолт. За бүр юу бол тэгээд дугуйлан өдр мэдэр гээд аймар завгүй байна. Дүн гаргалт хоёрдугаар улирлын дүн гаргалт. Би жоохон ингээд балай харагдаад байгаа шүү. Оо. Алга болох нь. Нами. Нами газар зүй. Yeah. Зүрхэн дүүрэх гэж байна. Тэгээд бүгдээ алгадаж өгөөрэй. Баярлалаа. Алгадаш. Ташаач. За. Хуцалгүй. Хуцалгүй таш. Гэвч чиний сэтгэл бидэнд байсангүй. Oh. За хай манайхаан за. Тоглолтын бодолтой гэж байна. Тоглолт гэж дээ урлагийн үзлэг юм. Яах га манай дууг явуулаад байна. Аа тэгш. Манай өмнө жил миний биш өмнө жил а тэг өмнө жил тий. Шинэ жилийн сургуулийн тоглолтоор бүжгийн тоглолтоор Наами миний нүүр будыг хийж өгсөн бол одоо хэн хийж байгаа давуу тал хийж байгаа сайн байна уу гэхгүй. Чи аятайхан будаарай. Гоё бид нар гоё Гоё ингэж хараагаад үрхээ чи нэгээ. Тэгээд наас их төгдгөө юм. Наа чи нээрээ юу юм чи? Тренд ч тий. Аймар олон хүүхдээ тий. Манай найз сайн Аа? лайкаа дараа сайн дэмжиж өгөөрэй. Манай найз их од. Хэлдэ. Манай найзыг сайн лайкаа дараа дэмжиж өгөөрэй. Манай найз их од. Аа баярлалаа ч шиг. Йой. Одоо манайх найрал дуу урлагийн үзлэгийн ангидаа бэлдэж байна. Тэнд Наами солиороод нүүрээ будуулаад байж байна.. Контр байхгүй гэж хэлээд байгаа юм биш үү? Нөө чи өөр Нами наашаараа. За, ингээд гадаа коридорт хамаг юмаа гаргачихсан, ингээд будаж бай. За. Бүжгээнд болохоор мэдээж гоё бүжиглэгээрэй би орно. Аа, тэгснээ Номингэрэл орно. Нами орно. Тэгээд манай нэг моделоор хувцас хийсэн охин орно, Энэрлэгийн охин орно. Тэгээд манай найз Анар орно. Улжи орох гэсэн тий. Аа, тийм маялаа. Хойно начнаа зогсож байгаа. Би ийм аймар миний над нэг юм ийм өнгө зохидоггүй шүү дээ, мэдсэн үү? Ийм ягаан өнгө аймар зохидог шүү дээ. Ягаан Тийм. Нами дандаа миний нүрийг ягаанаар буддаг. Би өөрөө нүүрээ будаж чаддаггүй, хамгийн арчаагүй нь. Би нүүрээ будаж сурнаа. Йоо. За, энэ л өнгө. За, энэ л өнгө биш шүү. За, гоё ягаан өнгө. Ягаан бор хоёроос тустай өнгө. Яг бол нүдэн тий. За, ёо. Тэднийх нэг сүрхий дуу бэлдэж байгаа юм байна да тий. Хэнийх? Мэдэхгүй, Мегагийн. 600-ны ерөөл гэсэн шүү дээ. Үгүй тийм гоцлол дуу дээрээ. Тэгээд манайх нам Нэмэнгэрэл Энэрэл Анар бид дөрөв ямар бүжиг бүжиглж байгаа бол Габриэла бүжиглж байгаа. Хамтлаг бүжиг дотор болохоор хоёр хуваагдсан, сонирхолоор шалтгаалаад тэгээд нөгөө охидууд маань болохоор ардын бүжиг бүжиглж байгаа. Бид нар тэр явж байна. Габриэла бүжиглж байгаа. КЦ хамтлагийн Габриэлаг бүжиглж байгаа байхгүй юу? Тэгээд одоо би тэд болохоор бас хаалтын бүжиг гэж байна. Тэгээд найрал дуун дээр бас дуу дуулж байгаа. Манайх болохоор аймар авьяаслаг хүүхдүүдтэй хийл тоглодог охин байгаа. Морин хуур тоглодог охин хүү байгаа. Бүжиглэдэг Нами бид хоёр байна. Флаг аа тэр. Тийм бэ. Яа, чи ямар хэрцгий хаад юм бэ? Би нүүрний будгандаа аймар хайртай. А, болж гин. Э. Аа, за. Энийг яах юм? Наа чи мэдэхгүй гэрэлсэн. Юу нэ? Нами гээд тавьчихсан байхгүй юу? Аха. Тэр чинь намид мөн ингээд Чи утгатай. Энэ миний хөтөлбөрний үг, би хөтлөгч. Йоо ёо. За, энэ хүрээнд миний бичлэг дуусч байна. Тэгээд ер нь. Миний энэ 7 хоног ингээд дуусал биш, энэ 7 хоног гэнэ. Миний энэ бичлэг дууслаа. Тэгээд одоо ингээд нэг гэртээ амраад сууж байна. Тэгээд нэлээн их ачаалалтай өдөр байлаа. Тэгээ би ингээд мартын 8 юу үзлэгээ бүгд нь ингээд базаад бичлэг оруулсан, влог оруулсан, тийм хагас хугацааны влог оруулахыг хүсээгүй учраас тэгээд тийм байлаа. Тэгээд манай хамтлагийн дүү нар маань намайг хэзээ бичлэгээ оруулах юм байна гээд асуугаад зогсохгүй. Тэгээ би аль болох хурднаар оруулж байгаа. Бас ингээд аймар завгүй болохоор бичлэгээ эдитлж постлно гэдэг бол миний хувьд бол аймар том ажил, oh my god. Тэгээд чадахаараа бичлэгээ оруулсан энэ байлаа. Тэгээд миний влогийг үзсэнд баярлалаа. Лайк дараа, subscribe дараа дэмжиж өгөөрэй. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. За, түр баяртай. Баяртай. Нэг юм хэлэхээс өмнө өнөөдөр чинь 4 сарын 3 байхгүй юу? 4 сар. Тэгээд 4 сард миний төрсөн өдөр болдог. 4 сарын 10 дараагийн 7 хоногийн 5 дахьд миний төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээд би төрсөн өдрийнхөө влогийг бас оруулнаа. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.